Өгнөрийн тухай Монгол Улс улсын тэтгэврийн тухай хууль батлагдж 91 оны 1 сарын 1-ээс хэрэгжсэн. Ингэхэд бол наснаасаа эрт одоо тухайн үед 288,800 300,000 иргэн тэтгэврт гарч ирсэн байна. За энэний одоо энд эдгээр иргэдийн 133,000 нь наснаасаа эрт тэтгэврт гарсан эмэгтэйчүүд ба эрэгтэйчүүд байсан байна. За эдгээр наснаасаа эрт тэтгэврт гарсан 133,000 иргэдийн 83,000 нь 3 ба түүнээс дээш хүүхдээ ээжүүд байжээ. Ийм за баярлалаа. Тэгэд одоо 83,000 иргэдээс мань үлдсэн мань 18,000 л байна. 3,000 нь эрэгтэйчүүд. А нийтдээ 21,204 хүн байгаа. А одоогийн очиж байгаа дундаж тэтгэвэр нь 360,000 төгрөг байгаа. А нийт иргэдийн энэ эдгээр тэтгэвэр авахчдын тэтгэврийг 50,000-аар жигд нэмэгдүүлэн гэж тооцвол а дундаж тэтгэвэр нь 410,000 төгрөг болж хүрэх юм аа. Анх 1991 онд бүгднайд Монгол Улс улсын хууль гараад олон хүүхдтэй ээжүүдийг эрт тэтгэврт гаргах ажлын байр чөлөөлөх гэдэг нэрийдлэр эрт тэтгэврт гаргасан байдаг. Яг тэр анх хууль гараад энэ ажлын байр чөлөөлнө гэдэг нэрийдлэр тэтгэврийн нас нь болоогүй байхад эрт тэтгэврт гаргасан иргэд бол тухайн үедээ 44,000 байсан гэсэн юм тооцоол яваад байгаа юм. 44,000 иргэд ийм одоо эрт одоо хөнгөлтөө нөхцөл эрт нас болоо хүүхдтэй тэтгэврт гаргасан. Ингээд 96 онд Инги сайхны үед энэ тэтгэврийг нийгмийн даатгал сангаас тэтгэвэр авах нас нь болоогүй нэ тэтгэврийг нь зогсоогоод одоо бол 2000 оноос манай насгийн газар засаг авч аваад иргэдийн нөхөн олгор хэмжээг нь бүрэн тэтгэврийн доод хэмжээнд хүргээд явж байгаа ийм л одоо үх түүхтэй дундаж тэтгэвэр хэмжээнд хүргэн гэдэг нь бол яахан асуудалтай нэгдүгээрт. Хоёрдугаарт дундаж тэтгэврийн хэмжээнд хүргэн гэх юм бол жил болгон эдгээр иргэдийн тэтгэвэр дахин одоо шинжилж тогтоогдох асуудал ярьдаг учраас төсөвдөр нийгмийн даатгал сандар бас ирэх ачаал нь бас яахан ахиу байх юм байна гэж бас бид бол үзсэн. Тийм учраас бол энэ удаа хуулийн төсөлдөө нийгмийн даатгал сангаас эрт тэтгэвэр эрт хөнгөлтөө нөхцөл тэтгэврт гаргасан иргэдийн тэтгэврийг нэг удаагийн арга хэмжээ болгоод 50,000 одоо төгрөгөөр нэмэгдүүлээ явуу гэсэн ийм л одоо хуулийн төсөл өргөн барьсан.